насаараа амьдарч байсан сайхан гэр орон яг тэр чигээрээ байж штэ. Хоёулаа эргээд амьдарч ил дээ. Чи сайхан байж штэ. Хоёулаа сайхан амьдарч байсан штэ. Эргээд сууч ил даа. Оноо би чамтай суухгүй гэж хэлээ Сууч удаа ил даа. Хоёулаа юм бэ? хэдэн чи сайхан амьдарч байсан штэ. Эргээд сууч ил даа. Би чамд хайртай штэ. Би тэг монголчууд Монголын ард түмэнд юу гэж яах вэ? Монгол ард түмэн хоёул эргээд сууч Чи ил даа. дуу амтай ямар ядаргаатай юм бэ чи? Хайртай хайртай гэд орлоод ах энэ хажуу амтай хөршөөс ичгэд яадаг бэ чи? Ичгүй ичгүй харин ч нэг ичгүй шүү. Хүмүүсээ би энэ хүнд хайртай шүү намайг таахгүй. Хүмүүсээ би намайг таахгүй байх шүү. Хоёул эргээ сууч ил даа. Хоёул эргээ сууч ил даа. Чи чи ядаж битгий чихэн дээр дан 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 гэд орлоод илдээ ямар зовлонтой юм бэ? Дандангийн яах юм дандан гэсэн үний Монгол ард түмэн яах юм? Хоёул эргээ сууч ил Чи даа. бололтоо бити найд найд хийгээд Няд нялгийн яах юм хайртай хүнд няд нялгийн яах юм? Няд няд гэсэн үний яах юм? Хоёул эргээ сууч ил даа. Хоёул хэдэн жил сайхан амьдарч байсан шүү дээ. Зовлонтой миний толгой өвдөд шээ. Оо миний насаараа барьж байсан толгой байж тээ би жоохон бариад өгье л даа энэ чинь. Хоёул эргээ сууч ил Ой чи даа. бололтоо ямар ядаргаатай. Чам үргэлж ингэж ахаар чи ямар эмэгтэй хүн тоох юм бэ энэ? Тоон тоон чи тоон. Йоо ёо. Хоёул эргээ сууч. Чи зүгээр эндээс гараад өгөлтөө ямар Чи ядаргаатай. намайг явуулмаар байгаа юм уу? За би түр гараад чамайг амраагаад өгнө дөө баяртай. Йоо ёстой тарих Оо амарлаа. баярлцсан энэ ёо. Хоёул эргээ сууч ил даа. За чи ямар зовлонтой ингэсээр л миний ер нөхөр үрээд ирнэ шүү дээ. Ер нөхрөө. Чи үнтэй сууцсан юм уу? Суух гэж байгаа юм. Өө чи яаж юм бэ? Би одоо би яах юм бэ? Ээ ээ би үүх юм бэ чи одоо. Ямар зовлонтой юм бэ? Хоёул эргээ сууч За чи гаруул та би чамд хэллээ шүү. Манай нөхрийг хартай. Хэрвээ чамайг энд байхыг чинь харах юм бол чамаас үртэс ч үлдэхгүй ойлгоо. Би тэр нөхрийг чи харчаал тэгэхэд яваад юм ээ дөө. Надад сууч исэн ямар хүнтэй суусан Өстой ядаргаатай залуу нэр. Бололдоо чи яваад өгөлдөө ямар ядаргаатай юм бэ? Сууч ил даа би тэрсгөө тэр хүн чи харчаал болно шүү дээ. Юуг нь хард юм бэ чи? Яна. Яна чи надад дандаа гэж гай болж байгаа. Би тэр хүн чи харчаа би сэмхий яваад өгнө би гай болохгүй ерөөсөө. Би нуугд чи Үгүй чи хаашаа орчиж байгаа юм бэ чи хөө? Чи яасан? Хурдан хүрээд ирдээ. Чамдаа яа. Би чамайг болоогүй байх гэж бодсон. Эчгүй өнгөлөө. Аглаа би чамайг орж ирэнгүү тайлбар. Хий бэ? Аглаа чи битгий орлоо та. Би чамайг орж ирэнгүү тайлбарлах ёстой. Энэ энэ бол зарц. Тий, гэрээ үйлчлэгч. Би өглөө ингээд гэрээсээ гараа явж исэн чинь нэг хүн урдаа ингээд пайц ингээд барьцсан. Гэрээ үйлчлэгч болно шүү, гэрээ үйлчлэгч болно шүү гэж бичсэн бахан. Би гинт гэрээ үйлчлэгчтэй болмоор санагдаад хөөе тэр гэрээ үйлчлэгч болох гэж байгаа үнэ шаврын дээр би гэрээ үйлчлэгчтэй болмоор байна гэсэн чинь хөө гэрээ үйлчлэгч болох гэж байгаа бол би одоо ингээд хэлэхээр тий тий та манад очих юм. Хөө би танад очиж харъя гэдэг энэ. Тэгээ би дагуулад ирсэн. Хэлсэн хэлсэн дэс найзгаа авах үлгэрч юм болоод байна уу? Энэ хүн тэгээд манай гэрийн зарцуул таарч ирв. Харин тэг таач гэж байна. Заавал гэрийн үйлчлэгч хэрэгтэй. Хэрэг байна. Байна. Тийм Танаас суугаа. байгаа. Энэ ихэнх айлууд гэрээ үйлчлэгчтэй болоод байхад чинь бит хоёр л байхгүй. Тэгэл би өөрөө мэдээл гэрээ үйлчлэгч авчвал хайрт минь надад дургүйцэхгүй болов гэж бодоод би гэрээ үйлчлэгч авцсан. Чи дургүйцээд байгаа юм уу? Яа гэж тэ. Чи минь л тэгж бодож байвал тэгээд чиний бүх юм болно шүү. За, гэрийн үйлчлэгч гэдэг байз. Их мариатай үйлчлэгч байна. За тэгээд ажиллах мэс чинь ямар шугам санагдав? Оо яах вэ сайхан юм уу? Энэ насаараач баймар юм шиг. Насараа гэ. Энэ гэрийн үйлчлэгчээр юм хийлгэж үзв үү? Йоо, амжиг байгаа л та. Өө, за за. Чи ингэж найд найд гэдэг хооронд гэрийн эзэнд цай авчирч өгөөч. Цай. За. Чи нэрээ амарч юм уу? Цагаа зөөлөх байлаа. Цай. Чи яасан шуурга зарцсан. Нөө том чири дээр гадаг чи пяу гэж хараад. Юунаас ч чамайг ер нь том гэж нэрлэнэ. Би таны черэг ч үү? Нөө Нүүр өгөөдсөн чи яагаад вэ? Баавч тавьчих. Чи минь урд урдынхаас улам илүү сайн харагдчихэ. Тавьчихлаа. Энэ чи тань ажилласан гэж муу хайртай. Өнөөдөр би бүр нэг сайхан хийцтэй будаатай цай хийж ууя гэж бодож байсан. Чи хараад сүү сүүнд явуулчих. Сүү аваад ир заяа. Сүү юу? Одоо байж байгаа. Байж байгаа байж байгаа. Байж байгаа байж байгаа. Оо, би битана мартчих. Асиг хөгжилтэй ирэх. Дагуулж гарчи. Явах газар муудсан юм шиг хаагурч байгаа чи. Ашгүй дуус. Тэр чи ашгүйсаад ах юу аваач тавиад татгаа. Ашгүй хтих. Хайртай, миний хайртай. Цай уухгүй юу? Тавьчихлаа. За болчиход болчих. За тиймгүй та ингэж зүгээр зогсоод байх юм уу? Энэ миний нүдэнд та хөдөлчөд байх хэрэгтэй шүү дээ. Тэгж яаж та на ходоодоо цэвэр ходоодоо тийжээ шүү аа. Энэгээр одоо байг миний хайртай ажлаас чөлөөлөгдсөн шүү. Харин тийм ээ тий. Тэгээ би аглуу. Миний найз цайгаа уултаа юм чи. Найз хувцснаас. Оо за. Чи одоо яагаад вэ? Чадвар хайш. Чи яаж байгаа юм чи? Чи яаж хамтаамаа үнстэй чи. Хүү чамд ямар хамаатай юм чи? Чи чиний нөхөр байсан юм байна. Хүү чам ч өстой хамаагүй шүү. Өөрөө дуртайтай бай бай гэж үу чи. Чи одоо хүний Яаж Өө бүр ажилч маань надад доор барьж наашаа. Яас юу болоод байна? Энэ аглуу хөлсөө голоод байна. Юу? Наач одоо дөнгөж эргүүдээ хөлсөө голчих юм шиг үстэй. Аа? Хэрийг сайн ажил хийн төдий шинэ хөлс авах мэт үү? Аглуу энэ хүний буцаач идэх үү? Надад ерөөсөө таалагдахгүй. Юу гэсэн бэ? Тэгээд л да төхөө хайртай энэ хүнийг буцаач ил да. Яг үндэ нэг өөр ядарсан цаас байж л үгүй. Это юу болов? Энэ хүнийг буцаач ил да төхөө. Ганц хоёр хоног харал та. Үгүй үгүй би хармааргүй Гэрээсэн гэрээсэн дуртай байгаа юм. За бити уралдаа нэр та. Харж байгаа та. Ажлаа сайн хийх тусам эзэгтэйгийг ажлыг хөнгөлнө ойлгож байна. Яаж уралж байгааг харж байгаа вэ? Байнга хөдөлгөөтэй. Нэг юм ядарсан зарц гэдэг юм аа. Ядарсан хүн юм ямар байх вэ? Айлтар биш. За юу. Би өглөө эрт хонкоо хоол идэх юм орой бас шилдэ хоол ойлгосон уу? Яв байны өрөөнд рүү очив. Хой. За за очиж. Ой. За за яв. А тий. А за би өөрөө хийчих таа. Я. Ява. Энтэй Худлаа дуудгаа. энтэй ардан суу махгүй явж юм а хий. Ява. Ой. Ой. За одоо би усанд орлоо мэт үү? Усанд орж гараад ирэхэд сайхан шилтэй нэг сайхан аа. Чи нэг өөрийнхөө гарын хоолыг хийгээд мэт үү? За юм хий шүү хий шүү энэ бас их ондор. Ийм тарган зарцж байдаг баха зүгээр. Түнэчүүд яг хүний тоомон болгочод байж гисэн Чи чи. чи миний амьдрал нэг удаа тусгаж үз. Хоёулаа эргээд суучлаа чинь. Хоёулаа эргээд сууч. Чи яваад өгөөч. Би чи гуйж хоёулаа эргээд суучлаа чинь. Хоёулаа эргээд суучлаа би. Оо, сайн байцгаана уу? Оо. Ой наа одоо сурч чимээгүй. За. Идэх яваад идэх юм аа. За, хүүхдүүд минь сайн байж байна уу? За, миний мохо. Айчгүй юу хаа? Сайн байна. Миний мо авт шиг хүргэн дээ. За, Аа, дэшээс. за тэгээ хөө. Ой, замын унаа олдохоор нь машин дээр өсөрч гарч суугаад наашаа ороод ирлээ. А одоо ер нь юу хөө гадаа машин чагнаалдахаар эргээд явна даа. Юу ярьж байгаа? Би Одоо наадмаар ээжийг нь авчирнаа. Та хэдийг яаж байгаа үлгээ санаан зовоод байж байлаа гоо. Би танд нэг аяр шүү. Аль outside. Нэг шөл уучаад машин дээр гарах юм. За, ээж чи би гайгүй үстэй. Гайгүй гайгүй. Хүн байгаа юм. Хэн байгаа юм? Оо, энэ үү? Зац. Би зац. Гэрээ үйлчлэж гэсэн үг. Одоо хуучнаар одоо зарц гэсэн үг л дээ. Хөөх. Тий. Одоо дахиад бас нэг тийм юм сэргээ гараад. Оо, эргээс хэрэгцээ. Иш одоо мөнгөтэй хүмүүс тэгээд одоо юм юм хийх юм даа. Ямар амтны өрн ингэж айл зарцлагдаж явд юм Оо, энэ чи ямар амтны үр мөр биш ээ. Энэ зөв ирээ. Энэ том ирээ. Танаа зарцуу. Тий, ажил голно, хоол голно, ажил хийхгүй, явахаар явахгүй, энийг дээ. Оо, хөөх. Тэгвэл чи хийсэн юм байна. Хөөгөө явах. Хөөх дээр явж өгөхгүй. Цоо цодгор аа тодорсоо. Тийм бас том зарц байна уу? Байна. Ямар юм хийж авсан зүсэг. Би юу гэж хэлсэн бэ ой аа? Ой. Зүгээр зогсоод их юм а та ой. Энэ өгшин хэдэн уулзч байгаа. Олон жимтэй уулзч байгаа дуу. Мэдүү. Та тэнд суугаа өнөрч. Хүүхэн харсан юм байна. Сонсч юм чиг байгаа юу? Суугаа өнөрч. Оо, хөөх. Яста том зарц юм аа. Энэ том зарц. Энэ игэдээ зарц чи. Одоо маянтай ингэж харьцаж байгаа юм чинь та хоёрыг бол ер нь зажилахгүй зайлах нөхөр байх шиг байна. Өөсөө тоохгүй гэж ирсэн. Энийг ер нь гэр орондоо ингэж удаан байлгаж болохгүй байх хүмүүргөө. Наадны та хөөж та нэг хуучны хүн байна чинь аа. Та нар мөнгө усын төлдөг өгдөг юм байна уу? Зад цаг нь хог явахгүй юм уу? Бани явж өгөхгүй байгаа маа. За энэ замын доошоор нь садаад яваа. Аваа та тэгээ энэ хүний нэг сайхан явуулаад өгөөд өгч үзээрэй чи. За гадаа машин цагт байгаа аа хүүгээ. Ой. Явж юм хийгээч юу ш. Та яана та вадарсан. Яац. Таны танаа хадамчин Ва? хүрээд ирлээ шүү дээ. Саний өгшин үү? Тий, саний өгшин тэгээ ирчээ намайг тоохгүй нэ тэр манай хөргөн намайг тоохгүй нэ тэр юм ирчээ. Тооцоо бодно нэ тэр юм ирчээ. Би чи бодлоод хэлсэн. Мэдээ хэлэх гэж байна одоо. Аа хэл. Ээ бодлоо. Үгүй чи нүд амаараа ирмээ. Тохио цагаа гараг хэлчих болдог. Та та ч одоо хэлхийн завгүй зайлмаа нэ тэр юм чи юм шиг. Сонсч гэнэ үү сонсч гэнэ үү гэсэн шүү Одоо дээ. тэгтээ тооцоо бодно юм. Та одоо яан? Яа. Та одоо яан? Яа яавал гэж. Сайн байна уу? Түрүүн нэг анзаарсан. Одоо нэг юм хүн анзаарах болов. Хүн ер нь хэмжээ хэмжээндээ байсан дээр юм шүү. Майныг угаа. Очи яаж юм? Утгаад өг. Би чамаар угаалгамаар байна. Тийм ээ, чамаар угаалгамаар байна. Чиний хийх ёстой ажил чинь байгаа үстэй. Оо. Хийх ёсгүй юм өгч юм айтаа хараад байж гин. Энэ малгай айтаахан цэвэрлээд. Айдуу. Үгүй юм өгöd байгаа юм биш үү? Хурган цэвэрлээрэ. Дараа нь хурж ирж ийн өмд оёороо. Айдуу. Их байна. Энэ ихдээ. Шатсан татав хийгээд гоёа. Энэ ихмээр нь. Аав нэр нь ямар шиг байна да? Аа, хуучны үгсэн дээр янзандаа байна шүү. Аа! Аваа, та шүдээр энэ дуу яасан аваа? Аа, түргэн шүдэ угаах яах вэ? Аа. Янз зү нү яа да? Майнгаа. Зөвл. Атомавта загнус нүм байгаа үз. Явна та зөвл. Хөгшин дөгцгөр өөрөөр нь угаалгыг гинөө. Би чамааг энийг цэвэрлээд гэсэн баха. Энэ малгайг бас цэвэрлээд. Тэрийг босгож тавь. Энийг янзал. Энийг хураа. Тэр хогнуудаа авч тавь. Бошууд аавшууд. Намайг гараад ирэх хооронд энэ бүх юмнуудыг эмх замраа тавуулсан баян шүү. Наа сандлаа. Тэр хүнгийн хэлсэн болгоныг хийгээрэй. Сүүний өгшөө. Уснаас гарцсан уу? Аавтайгаа уулзуу. Дээгүр юм өмсөхгүй юусэн юм бэ? Аавтайгаа уулзуу. Уулзсан. Жоо эвгүй нөхрөө үгүй аа. Яаж юм? Уулзуугүй чи ер нь муу яа. Итгэнэ. Чи энийг цөөр юу болсон? Юу аа? Чи одоо юун сүртэй юм бэ эн чинь? Хөгшин настай хүнийг шаардлага тавиад тэрний төлөө ингэж уурлаад тахт яад юм бэ? Яа сарай тийм шаардлага байдгүй хаа. Чи ер нь чамаар. Би одоо тийм өргөсч юм ааш. Чи дургуутсаад байгаа болчихгүй юу надаас? Үгүй ээ. Боли боли тэгвэл. Энэ чи бас манай аав чинь чамдаа дөнгөж уулзгуулаад энийг үгүй гэж хэцүү өс. Би бол нэг төрүүлээд мэдлээгүй юм. Жо ууртай юм баха тий. Гайгүй. Тэг аянда тасгаараа сайн болно. Нэг сайн үдээ их сайн. Тийм хаа. Яаж байна та? Үнсчлээ би. Оо бүр идчихлээ гэж байгаа юм шиг аа. Яаж байна та миний охиныг? Хайрлаж байгаа тухайтай юм шүү. Чамаас өөр хайрлах хүн энэ гэрт байдаг юм шүү. Надаас олон чимхвэ. Надаас өөр энэ гэрт чамайг хайрлах хүн байдаг юм. Чи цааш ор. Хэлцэн орооч. Оо бүр цааш орч. Яаж байна та? Оо бүр эзнийгээ дуудаж гаргаад хэлцгээд ор энэ тэргээ загнаа зогсож байдаг. Ямар том зарц вэ? Оо ямар их зарц вэ та? Та намайг хэлүү. Тийм ээ. Би чамайг хэлж байна. Чамайг зарц гэсэн хүн яадаг юм? А? Зарц. Оо, бүр суу. Бос. Суу. Бос. Үгүй. Ингээд нэг хүний хий гэсэн болгоныг хийгээд байвал уу? На бор одоо тийч хэд ч нэг хэрэг болох байлгүй хүмүүн. Аа? Бос. За дуулууртай байгаарай хүмүүн аа. Дээш оч. Тэр хаалганы тэнд очиж сууж бай. Чиний байх газар чинь тэнд. Тэр хадавчинд мөнхийн тэнд байж байна мэдүү чи. Оёотон чимэг. Аа та чи яагаад байгаа юм бэ? Чи харин яаж вэ? Гэр та чи миний яаж? Оо бүр гэхдээ ир нөхрийнхөө дэргэд гэрийнхаа зарцтай. Юу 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 гэж. Таадах чинь харуул яах вэ? Юу гэж бодох вэ? Чи чинь харуул яах вэ? Хүн ер нь хэмжээ хязгаартай байсан дээр бай тийм шүү хүмүүн аа. Чи цаадхыгаа багтахын шиг гэдэг бариараа. Ээ аава би тэрнийг орж ирэнгүү тайлбарлах хэрэгтэй байсан юм. Аав яа sus зүг шүү. Гараач. Энэ юу ямар их хүн бэ? Аа яа Баашаа гараад ирчих. Энэ хувцыг баатагнаад аваад ирчих хөө. Бидцээ. Аа болж. Чамаг аваад явна аа хүүхэ. Аа. Авээч. Нутгийнхаа хэдэн айдын гэрийн бүрээсийг угаалгыг хойно бай. А явна. Цаашаа гар. Аа одоо чи юу яриад байгаа юм бэ энэ чи? Юу яриад гэж. Ой ер нь энэ хэмжээндээ байсан дээр тийм шүү. Энэ гэрийн эзэн нэг эзэн шиг, ажилтаа нь эзэгтэй шиг. Оо, бүр аа. Цаашаа гар. Аа, болгоод Явчлаа гэж. Ямар их Аа буруу ойлгоод байна шүү дээ. Наад